Яа, яг хийл мөрцөн юм шиг харагдаж байна шүү дээ. Камерын хөлмөн тий. За, юу хийх гэж байна лээ? Хоёр одоо эрт маань эхлэх гээд байна би яг. Хөөе, яриагаа бэлтгий гэж заньчихгүй шүү дээ. Аа. За, тэгэл нэг юм болох байха. Болно аа. Өөртөөгээ бэлтгэцүү. За. Одоо бууж орчихно бэлтээ. Яг буцаж орчих гэж юмсан аа. Movement so graceful, wildcat in the jungle with dangerous claws. Movement she anticipates, a sight is set on her prey. Like stars in the darkest night, crystallized, fascinate. If you wanna stay alive, if you don't wanna be her prey, don't stand in her way. Run, run, run away. Crystallize, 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 watching her prey. Crystallize, crystallize. Ягаад гэвэл та ихээр нөгөө амар хачир чимэглэлтэй зурж байгаа хүмүүс өөдөж эхэлж байгаа байхгүй юу? Окей, хачир чимэглэл арай ихтэй байна. Одоо яг бага юм зурж эхлэе гэдэг уурсгал гарч ирэнгүүт реализм гэж байгаа байхгүй юу? Тэгэхээр реализмсийн уурсгал маань өөрөө жоохон бараа өнгийн зураг болж тааж байгаа нөгөө яг байгаагаар нь юм зураад эхлэнгүүт. Тэгээд дараа нь тэгээд дараа нь импрессионизм гэдэг нь хар яг манай одоо Ван Гогийн одоо үеийн уруугаар энэ нь одоо юу гэж байгаа гэхээр тэр реализмтэй нэмээд баг гэдэг нь тод өнгө орж ирсэн. Өнгө орж ирэх илүү дэлгэцэг болсоор тэгээд одоо илүү дэлгэцэг одоо пастел өнгө гэдэг шиг одоо яг эзэн шиг ийм гой засрын өнгөд орж ирж байгаа гэсэн үг баггүй юу? Яг тэр бараг зургийн үеийг таньдаг хэлж байгаа. Тэгээд энэ үеийн одоо нөгөө онцгой нэг юм бэ гэхээр бидний байдлаа сэтгэлтэй байдлаа шилжчихэж байгаа. Яг тэр үнэн байх зүйл дээр баг зэрэг үнгээд нөгөө нэг фантази орчих гэсэн. Тим таамар шүү дээ. Жохоо одоо ингэ. Тэгээд тэр сэтгэл орчих гэж байгаа. За тэгээд энэ үеийн одоо зураг маань өөрөө одоо импрессионизмус гэж нэрлэгдсэн байна хэрэг. За тэгээд энэ импрессионизмус маань өөрөө одоо яг дүрийн хувьд байгалийн зургийн одоо төр төрлөө. За үүний а энэ маань 1890-аас 1920 хоорондын хооронд өгсөн байдаг. Үүний дараагаар экспрессионизм гэдэг нь байна. Энэ нь болохоор одоо бүр хийсэр болоод нөгөө нэг пастель зүйлэн хийгээд нэг маань юуц хамшигтэй агшлаа зураг хийхэд тодорхой хийгээд нөгөө нэг ерөнхий мөртлөө ажилт хаад болчих өгсөн. Одоо ерөөсөө үед хийсний тавлах болж байгаа байхгүй ч юм уу.
Тоох юм ирж байна. За тэгээд кубизмус урсгал гэдэг маань болохоор ингээд одоо ерөнхий төсөлттэй одоо тийм одоо өнцөгтэй гээ баг зураа хаяад мөн тод өнгөөр одоо пикатог одоо ер нь мэддэг шүү дээ. Пикатогийн үзик хэрэгс байхад нэг тийм тод өнгөтэй хаан зураасаар ингээд контентын хэмжээ. За энэ маань одоо манай экспрессионизмус урсгалын дараа багчаасан байна нэ. За ингээд бидний өнөөдрийн зурчаа зураг маань өөрөө хамгийн ихдээ нөгөө өвөө нь буюу манай одоо хийх сет юм аа өвөөг нь болохоор Винсент гэдэг байсан. Тэгээд бидний хатан аймаг шигтэй айласан аав нөгөө хаста хүн байсан болохоор одоо нөгөө хамгийн ихдээ төрсөн хүүгээ нөгөө өвөөнийх нь нэрийг нөгөө яг Винсент гэдэг нэр өгсөн болохоор нөгөө хамгийн ихдээ төрсөн хүн нь өгсөн болохгүй нас гарсан. Тэгээд тэрнээс халаад нөгөө ашуулхан ингэж хийгээд дахиад хүүхэд нэрсэн чинь нөгөө манай хүүхэд одоо шашин шүтлэгтэй айласан хаа дахин төглөө гэдэг ихтэй өнөш байгаад дахиад ижлэх нэр өгсөн. Тэгэхээр одоо Винсент юм уу нэг хөйсөн. Энэ хаана сараа тэр Винсент манд хоёрхан нь олж гарч ирж байгаа гэсэн. Тэгээд Винсент угаасаа нөгөө агаасаа амар сонирхолтой надад тийм нөгөө ахыхаа шарил дээр ингээд очиод уучлах нь ингээд уучлахын нөгөө тоглож байгаа тийм сонирхол сэтгэлтэй үлдээсэн. Тэгээд яг ингээд уран зургийн түүхэнд ганцаараа Винсент бас нөгөө ах өгсөн ахыхаа нэрийг авсан хүн бол биш байдаг. Жишээлхийн бол Сазадор Дали гэж зураач байдаг шүү дээ сахалтай. Тэр зураач хоч гэсэн бас амар шүтгэлтэй байсан. Тэгээд өмнөх ахын нас авсны дараа Сазадор Дали мөн ахыхын нэрээр ирсэн байсан. Гэхдээ энэ хоёр уран бүтээлч болохоор одоо амьдралын цагт шал эсрэг эсрэг одоо жишээлбэл Сальвадор Дали бол аймаг баян цатгалан бүрийн баян хүнээс ахгүй одоо тасар амьдралтай. А манай Винсент болохоор амьдралынхаа тусгай ганцхан зураг зурсан үнэхээр ядуу хүнээс одоо үнэхээр одоо ядуу хүнээс байсан байгаа. Тэгээд Винсент манд бол ерөнхийдөө эхлээд одоо хамгийн амьдралынхаа ажлынхаа карьер гэх юм бол 16 наснаа 16 наснаа юу яагаад гэт нэг уран зураг зардаг газар очиад уран зургийн худалдаачнаар ингэж ажиллаж хэлсэн. Тэр ерөнхийдөө жоохон урагтай танилцуулж хэлсэн байгаа байхгүй юу? Тэгэж явж байгаа дараа нь энэ миний ажил биш байна. Би аав шиг пастор ахмаар ингэж байм ихтэй төлөвшөлтөд бүссэн биш гэдэг үгээс очиад ингэж нөгөө шашны сургуульд явахаар болоод хуцаад гэлдүүг Амстердам руугаа хараад шашны сургуульдаа ингэж орох болсон ч нөгөө бүх шалгалтаа бидээ математик гэсэн шиг шалгалтаа өгнө шүү дээ. Тэгээд яг бэлдсэн чинь яасан гэсэн чинь манай хүн латин хэлийг бүр үнэн яддаг байсан. Тэгээд латин хэлийг чадахгүй болоод за энэ өнөө хогийн хэлэн би ерөөсөө нэг жирэхгүй мэнгээ манай хүн одоо шашны сургуулаад ерөөсөө латин хэлнээс болоо хайцсан гэсэн үг байхгүй юу? За тэгээ одоо би яах вэ гэж бодоо. Тэгээ нөгөө хүн чинь окей гэвэл ятаж чадахгүй юм бол би сайн дурын илгээлт хийчих боёо. Одоо нөгөө шашны газар энэ нэг сайн дураада явдаг хүмүүсээс л тэгээ яг тусалдаг хамбараа чинь.
Тийм ажил хийж авсан манай хүмүүс бас ингэж хайр дурлалтаа очираад тэгээд бас нөгөө Ромеош Петчиг ингэж эцэг эхүүд нь хоорондоо нөгөө хамаагүй подкастроо гэсэн юм. Шуургүй ингэж хайр байна. Окей би болий ерөөсөө. Би ерөөсөө зураач бол ингэж 27 наснда амьдралынхаа карьерийг хийсэн байгаа. Тэгэхээр 80 он гэсэн хэлбэр 1880 он манай хүмүүс маань ингэж окей би зураач болох хэрэгтэй байна гэж би ерөөсөө төрлийн зураач байна гэж шийдэнгүүтэй. Ата ямар ч ажил хийхээ байсан гэсэн. Тэрнгүүт өөрийнх нь өөрөөс нь дөрөв дэхсаар дүү Тео гэдэг хүн байдаг. Одоо энэ бол үнгээр гайхалтай яг байхаа. Одоо би танаас одоо жишээ асуумаар байна. Та нар ингээд бүгд дүүтэй байлаа гэж бодлоо шүү дээ. Тэгэхээр дүү чинь ажил хийдэг үү? Тэгээд ерөөсөө ингээд амар хайрх удаа би амар их юу хийж чаддаг те. Үнэн нь юу гар байгаа. Тэгээд зураг одоо тэр зураг одоо тухайн цаг үед өмлөгдөхгүй хинч тэр зургийг хүлээж авахгүй. Тийм байхад та нар дүүгээ одоо ямар ч болцолгүйгээр ингээд мөнгөний нөгөө ахилтаас мөнгөний нөгөө зургийн нөгөө материалын нөгөө явж чадах байсан болоо. Чадна шүү дээ. Чадчих. 10 жил юм. Жаргалтай л байгаа бол байна. Яг тэр нөгөө тухайн хоёр өсөө хугаар шатаа тэтгүүлээд яваад байсан байна. Тэгэхээр хамгийн гол нь тэр ахаа бас нөгөө зүгээ алхалтаа болно гэдэгт яг чи ихтэй байсан маань манай өөр хүн зүгээр нөгөө уурлах зардах хүн байсан болохоор тэгээ бид нар Винсент Андерсыг яагаад ингэсэн юм бэ гэдэг нь гэхдээ нөгөө хамгийн гол нь энэ хоёрын хооронд харилцан цахиа байдаг. 800-аас цахиа байдаг. За тэгээд тэр цахиа дээр болохоор Тийм болохоор бид нар маш сайн мэдээ байна. За тэгээд мөн селфи ч өгч байгаа тийм. Тийм манай хүмүүс селфи чинь. Одоо яг одоо уран зургийн төхөнд болохоор хамгийн их өөрийгөө зурсан хүн болохоор 17 оны үеийн Рембрандт гэдэг зураач байхгүй бас л батлан дээр зураач тэр хүн өөрийгөө амар зурцтай байсан. А тэрний дараа гарч ирсэн селфи чинь гарч ирсэн болохоор манай энэ манай боё өөрийгөө чихгүүгээр нэг зураач, чихтэйгээр нэг зураач, сахалгүүгээр нэг зураач, сахалтайгаар нэг зураач тийм төрлийн хүн байсан. Тэрнгээр бас айгүй онцлог байна. Тэгээд чи яагаад багтаасан юм? Хамгийн одоо анхааралтай болгосон одоо зургийн хэсэг нь бол одоо энэ зураг байна. Одоо нарийн зургийн зураг байна. А тэгээд энэ зургийг одоо манай хүн өөрөө сэр байдлаар зурдаг байсан. Нэг өнгөс удаа нарийн зургийг зураад өөрөө олон хүмүүсээр чихэл энэ зургийг 8 удаа зурдаг. Зурагтаа 12 шүлэг 15 шүлэг зурваар 2-оор 3-аар хүмүүсээр зурсан байдаг. А энэ нэг жишээлбэл 12-оор зурсан. Эний одоо ялхааны нацлын дэлгэр өнгөний юм пастел өнгөтэй гарын үсгэн ингээ гарын дээр үсгээр ингээ байдлаар зурсан. За тэгээ яагаад энэ зургийг алтартай юм гэвэл бүхэн нөгөө нэг одоо энэ зургийг Винсент ван Гогийн хамгийн хэрэгтэй зураг гэж байгаа байхгүй. Энэ олон төрлийн нарийн сэтгэн өөрөө маш олон өөр характер багцсан. Зарим нь дэлбэл жахаад, зарим нь ундж байгаа, зарим нь яг ингээд нөгөө ийц дэлбэл явцтай явж байгаа юм уу те. Энэ бүх цэцэг өөрөө өөр өөр юм гэсэн үгтэй байгаа юм харагдчихтай учраас үүнийг нь одоо уран зургийн судлаачид хараад энэ л хамгийн одоо мундаг цаг зураг байна гэдэг. Лондон бас нэгтгэсэн хүмүүс дараа Лондонгийн одоо өвчин үеийн тэгэхээр энэ зургийг хөдөлж хаваад ирсэн байгаа. А тэгээд энэ үед нь манай нөгөө нэг Мангос маань багцсан. Нөгөө дүүн маань багцсан. Тэгээд хүмүүс хүмүүс гэхдээ дүүгээ хинчлэг болсон ба. За тэгээд тэр ихнэр бол үнэхээр мундаг. Одоо бидний Мангохын ардын нэг юм гээд менежмент их маш их PR юм гэсэн утгатай байна. Яг шалтгаан байна. Зин бүхэн зүгээс бүх юм нэг одоо хот юм байх үстэй байдаг. За тэгээд энэ маань яаж болсон бэ гэвэл энэ нөгөөдөө ингээд баг багаар ингээд мөсөө дайрчиж өгөөчтэй. Олон хүмүүс одоо бүтээл болгоод тэгээд юу яасан байгаа. Одоо тэгээд Лондонгийн музейд хэрхэн зургийг одоо хөтлөж авах гэсэн бол чиглэлээ хөтлөхгүй юм. Яг тэр энэ өөрөө Мангохын хамгийн хайртай зураг байсан. А дүүгийн хамгийн хайртай зураг байсан. Шинэхэн юм биш үү? Тэгээд өөрөө 30 жил өнгөрсөн хүн байх гэсэн. Тэгээд шууд ингээд нөгөө флексэр би нэг өгч чадахгүй. Тэгээд би энэ зургийг ингээд ингээд хөтлөсөн чадахгүй гэж явуулчаа. Дараа нэг бол арайла болцдог. Би юуны төлөө юм бинэ дээр амьдарч одоо ингэ явж байгаа лээ. Мангохыг алтартай асах юм гэсэн. Тэгэхээр энэ хамгийн мундаг бүтээл дэлхийн бүх хэрэг тал хэрэгтэй. Үндэсний хэмжээ алтартай асах. Наадэр цахан музейг өргөө бичсэн байна. За ингээд энэ зураг гарч ирсэн. Мангох гэж хин юм бэ? Энэ зургийн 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 зургий
тэгээд одоо гэхдээ яг энэ зургийг бол биш аа. Миний ачаад нөгөө юм шаарсантай зургийн албартай ахгүй би тань нөгөө энэ 12 шиг нөгөө нь 15 шиг яриад цэцэн байгаа гэсэн. 15 нэг оргин юм уу? Аа олон зурсан юм уу? Аа. Хөө зөө. 15 шиг 15 шиг гэх юм шиг байна. Тэгээд яг нэг ачаад шат эсвэлтэй нь ягаад албартай гэхдээ бас нөгөө зөвхөн шат хоноор ажилласан гэсэн байхгүй. Зөвхөн шат хоноор ажилласан энэ бүр тэр нөгөө цэсний амин тэгэхээр зүйл ингэж харуулж чадсанаар амжилттай болж чадсан. Тэгээд одоо хүмүүс болохоор энэ болохоор ингэж нэг жоохон санаа зав. А чихгүй болсон болохоор хоёр барай гэсэн. А нэг нь болохоор одоо Чао гэдэг ахын юу яснаас болоод а үүтэй гэхдээ надад нөгөө Япана гэдэг юм шигтэй гэрхэн амьсныг сонсоод тэгээд бакай миний ата хамгийн санхүүгийн хүмүүсээр одоо байхгүй байна. Би одоо яа мэ гэж хандсан да. Би надад таагаад хэвчээ юм зөв хийхээр чичирсэн да одоо өөрийнхөө чихийг батлсан гэж байгаа. Гэтэл энэ баланс болохоо би өөрөө хөтөл хийхгүй байгаа юм. Нөгөө баланс нь болохоор арай жах өнөгшөлтэй хэлж байгаа гэж. Нөгөө баланс нь болохоор манай энэ миний одоо хамгийн сайн найз болоо уран бүтээлийн одоо нөгөө нэг онгоцыг нь бүгдлэг тийм нэг нэгэндээ шун жигээр сайн өгдөг. А тэгээд одоо сайн жимчдэг тийм одоо зураач найз нь Павел Гогэн гэсэн байгаа. Тэгээд Павел Гогэнтэй энэ хоёр маш нөгөө харилцаа хоо одоо юм уран бүтээлчд ингээд бүгээр хамтаараа амьдрэх одоо нэг тийм жижигэн одоо энэ нөгөө одоо юу гэж хэлэх вэ? Энэ агаар одоо байгалийн хүсэл. За тэгээд энд ингээд амар ухаан цаг үеийн одоо алдартай бүх уран зурагчдын урьдчилан явуулсан боловч ганц ихдээ хамгийн том хүн нь энэ Павел Гогэн гэсэн. Тэгэхгүй энэ газрын хажууд нэг тийм шарх хаус гэдэг тэр байшин одоо тухайн яг манай хүнээс өмнө уран бүтээлчд тгий цуглаж буруу энэ галерей маягийн юм улам маягийн байсан тухай. Тэгээд тэрийг дахин сэргээх юм манай хүн хүссэн. Гэсэн ч хүмүүс ирээгүй зөвхөн нөгөө Гогэн ирсэн байхгүй юу? Тэгээд тэр хоч найзлаа шүү дээ. Би хоёул наагаа тэгээд мөн нэг мод шалтгаанаа болохоор бие үнэлэгч одоо нэг хүүхэн зэрэг маяг хоёулаа хайртай болсон гэж үлээ. Тэгээд тэр яах вэ нөгөө нэг дээр чинь нөгөө булаахгүй. Тэр хоёулаа гадаа ирсэн чинь нэгтэй гэж хэлсэн байгаа байхгүй юу? Тэгээд тэр хоч одоо барлахын тухайн юм таашин нэсэлтэ явдаг. Одоо багтаа явдаг. А тэгээд нөгөө бүгд тань болохоор ямар ч юм сэлэм нэг юм зөвхөн нарийн үйлдэл хийсэн юм шиг байсан. Одоо бичсэн байхгүй. Тэгээд нөгөө муудаал ингээсээ ингээд уурлаад жоохон ингээд нөгөө нэг дайрчих юм байна. Бичгийг ингээд нэлээ ингээд мэдээсэн бүрэн бүтээл хийх гэсэн байгаа. Тэгээд барлах ингээд уурсаа гажуулаад гэртээ хайраад тэгмүүгээр нөгөө өөрийнхөө одоо утгаар бүрэн одоо ингээд бүх ажлын утгаас аваад тэгээд нөгөө төгөө ингээд боогоод маргааш өглөөний нөгөө биеийн өмшөлт бүхэндээ ажиллаад билэг болчихсон юм байна. Тэрийг одоо яаж гэсэн үгүй энэ одоо миний хайр илэрхийлэл гээд байгаа юм эсвэл миний биений хилдэг одоо ингээд чад хилдэг гэсэн юм одоо том бизнес санаа гамаасаа бичихгүй болсон. Тэгээд айгүй тийм сонирхолтой зүйл ч хийдэлсэн. Тэгээд өөрийнхөө дараа шууд бэлгэлэнгүүтээ үгүй бэлгэлэнгүүтээ буцаж гэртээ харуулдаа шууд их хөргөөж байгаа байхгүй. Тэгээд зурцаад тэгээд энийг ч нөгөө сэтгэл зүйн одоо төчөлдмөл одоо зөрчил байдалтай байгаа юм ингээд эмчлэрүү явуулсан. А тэгээд эмчлэрт атсан хойно манай хүний бүх суугчдын бүтээлүүд нь гарсан байдаг. Сүүлийн нэг жил болсон. Тэгээд яг нөгөө он цагаар нь болох юм бол манай хүн чинь нэгдээ 890 гарам тасан бодгийн ажил 1000 гарам скиц зураг зурсан байдаг. Тэгээд тасан бодгч өөр амар удаан хэлдэг учраас байхгүй юу? Тэгвэл тухайн хүн яаж зурчихсан гэдэг нь хэд тоолж үзээдтэй хоногт нь таалаад үзсэн чинь өдөрт бараг 1.5 одоо 1 дун зургийг дуусгаад дахиад нэгтээ эхлүүлдэг. Тэгээд ингээд тийм хурдан ажилладаг одоо бараг үнцдэг байсан юм байна. Тэгээд хоол байсан байна. Тэгээд хийрээ зураг нь таал хас ингээд ингээд шагуу болсон юм байна. Маш их сонирхдаг байсан. Яг тэрийг яаж харж болох вэ гэвэл манай хүн ихээр ингэж зурдаг байсан байхгүй юу? Уран бүтээлчдийн амьдралыг хамт одоо энийг бол одоо хийний зураг Бангкокийн зураг гэхэд бол хүмүүс хараад мэдгүй нэг бит хоёрч бага зурч байгаа. Ийм нэг юм хар цагаан зурнууд ингэж зурдаг шүү дээ тий. Тийм зураг байж байгаа. Манай хүн нөгөө Клауд Моне буюу нөгөө импрессионизмус урсгалыг судлахын тулд Парис руу яваад тэгээ нөгөө алдартай Клауд Моне сигнач гэдэг нөгөө уран бүтээлчүүдийн уран бүтээлтэй танилцаад pointillism гэж юу юм одоо энэ урсгалын одоо жишээлбэл энэ Монегийн хүүр гэдэг зураг байна л та. Энэ Монегийн одоо энэ зургийн татвар нь ямар ажиллагаатай ингэж энэ болгоныг нь тушаж үзэж болох бүх юм өөрөө тушаж үзтэн байсан. Тэгж явж байгаад өөрийнхөө энэ одоо энэ нарийнхан татвартай урсан одоо энэ хим маяг болчихсон гэсэн үг байхгүй юу? За тэгээд одоо нэг сонирхолтой хэлхэл болохоор энэ зураг нь одоо яг дэлхийн шилдэг 50 тэг хамгийн үнэтэй зурагцсан одоо зургийн одоо ихний одоо 24 багтж байгаа. Одоо Бангкокийн хамгийн үнэтэй зарцсан зураг 82.1
хаван хайтаа. Энэ ахаа нөгөө сэтгэл зүйн өвчтөй байгаа нөгөө эмгэлт хэвсний дараа гараад эмгэлтээсээ гараад альтес гэдэг газар байхад өөрийг нь нэмжчихсэн сэтгэл зүйч та доктор Гаж гэдэг хүн байхгүй юу? Энэ хүний зургийг хоёр янзаар зурсан байдаг. Тэгээ энэ зургаас болохоор Монголын өөрийнх нь өвөг гашуу, уйтгал гоныг харж олох гэж бас дүгэндэг. Тэгээд энэ ахаа нэлээд үнэтэй зарцсан зургийнх нь нэг байгаа. За тэгээд сайн ажиллаад харах юм бол одоо өнөөдөр юм хийгээд зурж байгаа. Энэ старын ажилт. Энэ доктор Гаж гэсэн зургийн дээр одоо манай одоо хүний өөрийнх нь стил юм гэж шууд хэлчихвээ. Би нэг талтан байна. Шулуун цараастай. Яруус ингээд битүү судааг. Ангаар биш болохоор ингээд зураатай сүүр тавчаад тэгээд үдээгүүр нь ингээд баталцтай явдаг. Тэгээд энэ болохоор манай хүн амьд амьд ахгүй зарсан цорын ганц зураг нагаад red wine яах гэдэг зураг байхгүй юу? Амьдтай ганцхан зураг зарсан гэдэг. Тэгээд бас тэрнийг хэлэхгүй л байгаа. Ягаад гэвэл яг үндэ болохоор амьдтай ганцхан зураг зарсан гэж байхгүй. Ахлууга явуулдаг байсан ах настай. Энэ бол жоохон PR юм байна. Тэгэхээр хэвээр батал байх. 400 франкаар зарсан. Одоо орчин үед болохоор энэ 2000 долларын үнэтэй байсан гэсэн үг. Тэгээ одоо энэ бол Пушкин юм зэрэг хатаалдаг. Амьд ахуйда сарын мөнгө. За одоо тэгээд амьдралын сүйлийн хэсэг буюу яагаад өссөн бэ? Энэ маань бас сенсацтай юм. Чинь дасаа хамаатай. 27-аас 37 хүртэл сурч эхэлсэн мөртлөө 37 насанд амжилтсан ба. Тэгээ өгсөн шалтгаан үнэхээр нутлаг байсан учраас одоо хүртэл ерөөсөө яагаад гэдэг асуултаа тэгэхгүй тийм болохоор ингэж хүмүүсийн төлөвлөгөө судлаад хурд руу ингэж өөр өөрийнхөө таамаглал ирж төвшүүлдэг байхгүй. Тэгээ 16 онд төвшүүлсэн юм байна болохоор манай хүн чинь үүгээр өөрийнхөө ахад нэг нь болохоор алуусна гэдэг үзэл байгаа. Нэг нь болохоор өөрийгөө багсна гэдэг үзэл байгаа. Тэгэхээр өөрийгөө алуусна гэдэг нь өөрийнхөө амин хавсаг. Одоо манай хүн чинь өглөө яг нөгөө нэг босоод зургийн хангалтыг аваад зураа зурхаал одоо нэг одоо тавтай байсан байхгүй. Аюул хэрэг чинь тэгэхээр хараа зураа бидээ яг энэ нийт дундаа өрнөжсөн үедээ гинт одоо сэтгэл санаа нь өнсөж байгаа юм яг ингэ одоо манай муу гаргаж ирээд тэр буу болохоор одоо яг зураач болоо яаж ямар замаар тэр хүн бүгд бас тийм шээ одоо ингэ бот хүн юу нь яаж амиа хамаар амиа хоол яаж бодсон бэ ингэж бодлоо ингэж бодлоо ингэж хэлсэн чинь манай багш ийшээ нэг бодсон байгаа байхгүй юу энэ нэг юм тийм сэтгэл нэг юм ямар ч гэсэн энэ өөрөө бодцаад нилээ Я гэлээ ингээд бас нэг цаг ороод гэлээ өгсөн байгаа. Гэтэл нэг барай тагаан юм орсон гэдэг. Аа нэг нь болохоор одоо нөгөө Paul Gauguin-тэй байсан тэр газраа бас нэг дахиад урамтай ичсэн. Тэр урамтай чинь бас өөр юм гэсэн бүр ингээд амьшиг хайлбай тэр бөө нөхгүй юу? Буутаа гайсан буунаас хатгуулсан чинь тэр буу нь алга болсон. Хоёр хонцон. Тэгээд байхад тэр хүн өөрийнхөө бууг анзаараагүй юм гэдэг нь болохоор нэг зүйл байгаа юм. Хоёр талаар манай хүн одоо өөрийнх нь ингээ хамаг асгар хамгаалагчтай бүх мөнгө яадаг байсан. Тэ одоо ядаж ирсэн үг ч юм уу, ямар нэгэн цахиа эсвэл нийт сэтгэлийн үг ч юм уу, юу ч бичиж үлдээгээгүй бас нэг санаа байгаа юм. Тэгээд тэр буу болохоороо ингээ өөрийгөө буудуулчаад Бангкок хөгснийг мэдээгүй байгаа тийм хүн байхад нөгөө бууны эзэн маань мэдчихэж хүрээд ирсэн бас айгаа сонирхолтой байгаа байхгүй. Тэгэхээр бас алуусан байх магадлалтай юм байна гэдэг юм. Хоёр барай байгаа гэхдээ аль нь ч бас батлах боломж олохгүй. Одоо хүртэл нэг цэвэрлсэн. За тэгээд ийм сонирхолтой уран бүтээл байгаа. Тэгэхээр одоо бүгдээрээ хэрхэн шүү байсан юм бэ? Гурван удаа дуулалцаад нэг нь ахаар хамаагийнхаа дуулалцаад тэгээд бүтгүүлээд дараа нөгөө төр ремиссионер болж яваад тэгээд бүтгүүлээд дахиад нэг бие үлч дуулаад тэр нас хүндтэй тэгээд тэр нас хүндтэй гэж энэ болоод хайр болсон юм байна. Энэ мангохийн зургийн хаос импрессионизмс боёо. Экспрессионизмс их үеийн зураг гэж үзэн. Тэгээд энэ дээр болохоор та нар таарах юм бол 11 ашиг бол байгаа заяа. Тэгээд 11 ширхэгт тэгээд наасаа хоёр байгаа гэж үзсэн. Одоо энэ нэг том байгаа наасаа байж та тийм. Энэ болохоор манай хүн чинь амьд ихтгэл өмчтэй хүн байсан шүү дээ. Тэгээд Библи намын ихтгэл гэдэг ихтгэл намын 37-гийн 9 дээр гартаг нэг хэсэг авах. Тэгээд баярлалаа нэг үзээ. Анти энэ эхлээд энэ зургийг зураад тэгээд энийг гоё болсон гэж үзэнгүүтээ дахиад энийг одоо сэр маягаар сурдаг гэсэн шүү дээ. Тэгээд зурсан маа. За тэгээд эхлээд манд дээр юу гэж гардаг вэ гэхээр одоо Йозеф одоо гэх мөр бифтэй гардаг дүр шүү дээ тийм. Йозеф бас нэг өөр зүйлээд ахнартаа сонсолцоо би бас өөр нэг зүйл зүйлээ. Энэ удаа нар сар бас 11 од надад мөрөгцгөөж байна гэж зүйлээ гээд тэрийгээ зүйлж босч ирээд зурсан зүйл болохоор энэ аахгүй юу? Шашны үнэлэлтэй тийм. Тэгээд энэ уртснаага энийг хар юм байгаа. Энд чинь болохоор нөгөө цитрус гэдэг нөгөө мод годамжинд ингээд байж лээд нөгөө айлын хашаагаар нөгөө ногоо хашаа гихтэй тарцсан байдаг шүү дээ тийм. Нэг юм толгасан жимшэг мод.
Монголоор мэдхгүй нэг махныхаа нэрээр тэр мал ахгүй. Тэр асуу би бүтэд их гартан мод тэгээд ингээд тэнгэрлүү уудан тэмүүлсэн ингээд өөрийгөө гэж дүрнээд тэгээд гарсан бол байна. За. За манайхан баярлалаа. Улан байгаад хэвчлээ. Жохон дашгаардаа ингэж чиний хаал нөгөө хак нь болоод шүү дээ. Жохон хэвчлэн хугаад байна. Гол нь төсөөлөлөө. Солироод. Тэ онлайн мэддэгтэй асуувал асуу. Энэ үед чи ихэд нийгэм их хэцүү байсан. Төсөөлөлтөд амжихгүй бол бодит байдал ерөнхийд нь жаахан зөв байсан. Тэр үе. Атаа яг энэ шиг ингээд ийм голын нэг үйл хэсэг аа шүү тий. Тэр хэсгийг одоо гоё зураад хийх юм байна. Би нэг бол зөв юм байна. Мата хамгийн сүүлд хийсэн юм уу гэдэг. Одоо энэ модныхаа энэ хатдаг хэсэг шүү тий. Энд дээр зарлалтай л байна юу. Хэсэг нь угаасаа дараа харан хэсэг уушгүй багтаа. Аа. Энэ бол хатдаг байна гэж бодсон. Хаан дээр байна. Тэр хорин шиг ингээд сахан зөвхөн ингээд гоё нарийнхан бичвэл бод хийгээд яа. Амбицтай болохоор зурган тасчих гад юм уу яасан гэсэн чинь нөгөө цайны хүүхэд дээртэй тий тоор гэдэг нөгөө алхоны ашигладаг тэр тэрийг ингээ өөрөөр хаад тэр дээр зурдаг байсан. Тийм зургууд талаас нь олцсон байдаг. Одоо бүгдээр үзэж гэсэн. Тэгэхээр бүгд тасрахгүй зурдаг юм байна аахгүй юу? Тэгээд нөгөө дүүн ингээ нөгөө цахим нь танаас тийм маягаар олон дээр тэгвэл өөрөө тэрийг аль болох хамгийн бүр ашигтай байдлаар ингэж хуваач гэсэн үг байсан учраас одоо мангуухийн нөгөө форматуудын жоохон хэсэг Я тоо ч яг үгүй тэр үед чи юм хомс агаал та. Тэгээ баян хомс агаал шүү. Одоо жишээлбэл нөгөө салбадад ажиллаж аймаг баян ихэмсэг одоо тийм юм ааш үү тэгээ. Тэгээ нөгөө юм дээр анилагийн хэсгээр нөгөө тийгээ гэсэн шүү яагаад. Чи одоо их хуцаа тавьчих чамаа зүрийг ихэд заа майс нөгөө хуцаа тавьчих зургуулдаг байсан тийм хэмжээний их мэдлэгтэй баян хомс байна. Хамаа нэг амгалт тийг ахгүй байхгүй манай хүмүүс боломжтой хамаа зүйл зураг ярьж байна.
тэгээд таалцсан хүн амтнаа. Хүү ичлээсээ сайтар болж байгаа юм байна гэж бодсон. Хан нарт төвдөрсөн байж байгаа юм шигтэй. Үгүй бас болсон шүү дээ. Тэр мэн болсон байна. Ам ороод шүү наач мас яваад байгаарай. Үгүй яваад шүү. Зан ихний зураг тулсан байна. Сэрцэн. За. За, зургаалар тулсан байна. Откогийн зураг юм байна. Гоё асуу. За, сэтгэл ямар вэ? Гоё наах удаагаар зурж байна. Болцсон байна миний. Яхаа өөрөө чи нөгөө хүмүүсээ хүлээж авах зураг гэж бодох юм бол жоохон модон дээрээ жоохон ажиллаж болох юм байна. Одоо бүр амьсан юм шиг. За. За, өшөө зураг тулсан юм байна уу? За. За, зураг тулсан үү? Дураа дуслаа. За, ингэ барьчихгүй юу? Хажаа та. Тийм, барьчихгүй юу? Тимтэй. Ноо, за. Гоё болсон шүү дээ. Сэтгэл ямар байна? Тимаш өндөр ээ. За, би зургийг чи барьж агаад байгаа. Тэгээд зураг аа. За би тэг. За зураг зураа дууссан уу? Аха. За би зураг аа. За. Бэч гараа. Эндээс. Аа за одоо энэ дээр гоё харагдчихэ. Тэр ингээ хоёр зэрэг засчих. Тэ хол зогсон. Чи хоёр ишиг оч болох уу? Ишиг. Ишиг. Хаа за. За. За хүчтэй. Энэ хам нэг шинэ пенал гэдэг зурнахгүй юу? Одоо шууд цаг. Бүгөө явж байгаа юм чи. Би ч зурм уу гэж байгаа. Зурм байх гэж байна. Та баярма.
Марлаа гэнэ. Марлаа штэ. Марлаа. Ах маршгүй баярлалаа. За. Яарэ. Баяртай энэ төсөлсөн баярлаа. Тэгээд багтаа гэж хэлээрээ. Тэгээд баяртай гэж хэлээрээ. Баяртай гэж Instagram За бичлэг төр зогсоолоо ш. За пүүжээ голдон зогсхон. Пүүжээг авч. За. Зүгээр ингэ тавг. Явчих. За, эхний удаа зураг зурсан. Маш гоё байсан. Цагаан байгаасаа хоёр найз та байсан. За, би зураг аваад тааж байгаа. I'm going to go to the house. Зүгээр зүгээр. Энэ ингээд surprise. Ингээд ийм
өдөржингөө камер хийсэн санжиртай баярлаа. За тэгвэл. За тэгээд сэтгэл ямар вэ? Анх би чи ингэдэг ойлгохгүй байсан шүү дээ. Аха. Тэгээд ингэ хүмүүсийг хараад зовж байгаа нь асууж хүн болоо ингэ авьяастаа тий. Бас ингэ гоё бүтээл хийгээд дан гэчих гоё юм байна. Ийм хүмүүсийг хажилт авах амар их тийм энерги энерги авлаа. Баярлаа. Тэгээд дараагийн үед тэр бас зав цай юм. Баярлаа. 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 Тэгээд ингээд бүр амар урам авчийн. Тэгээд та хэд маань дэмжээ.
дараа дараагийн ивэнтэд маань нэрээрээ тэгээд найз нөхдөдөө ахлахчдээ нэдүүлээ тэг. Өнөөдөр ирж байгаа хүмүүс бүгдээрээ зурж чадахгүй гэсэн боловч ямар гоё зурмаар болж байгаа гэж санаж байна. Тэгээд ингээд бүгдээрээ ямар гоё юм бэ? Зураг зурах чи ямар гоё юм бэ гэж ингээд яриад одоо нөгөө юу ч амьдралтаа зураг зурж үзэж байгаагүй энэ төр гэсэн хүмүүс хүртэл зураа. Тэгээд тэр нь бүр үнхээр гоё болчихсон. Тэгээд бид хоёроос айгүй урамшсан тий. Тэгээд бид хоёроос нөгөө өөрсдийнхөө лекцийг одоо тэр дээр амар санаа зовж байсан шүү дээ тий. Эхлэнгийн яг хоо өгчүүл яг хоо нөгөө хүмүүсээ уйлаачүүл яг хоо энэ төр гэдэг амар тийм бодолтой байсан чи харин ч зүгээрээ бид хоёрын ярьж байгаа юм хүмүүс нь амар таалагдсан гэсэн. Тэр хэсэг айгүй гоё байсан гэсэн. Тэгээд бид хоёр тэр дээр бас амар хаппи байгаа тий. Надад нөгөө яг ярьж байгаа хүмүүс нь болдаг гэж. Бүр ингээд аашсан та. Лекцэр хүүч юм шиг тийм байл мухаа шүү дээ. Би та амьгандаа гоё юм сонирхолтой гоё ярьчихжээсэн дээ. Тэр манд бас амжилттай бүтсэн байх гэж бодож байна. Бүгдөө багч гисэн мангуухын талаар мэдлэгтэй авсан байх гэж бас бодож байна. Зурсан зургийн хутгач ч гэсэн бас ойлгоод гарсан байна те. Тэгээд өнөөдрийн хийсэн яг одоо энэ үйл ажиллагаандаа үнхээр сэтгэл хангалуун байна. Аа ингээд одоо барин итгэж өгөхгүй суугаад байгаа мөн хайр тэгээд ингээд юмаа дууссаных гэж өөртөө шагнаа. Тэгээд ингээд тэгээ дуурхан байгаад байна. Юу ба дуус гэхээр дараагийнхаа ивент тэгээд өндөөл баг ингээд нэг амар олон хүн ирэх юм шиг санагдаад байна. Тэгээд хүүхдтэйгээд юм бас амар юу гэж тэгснээр би бас хөөхөн хурган хүүхдийн багш яг үнэн хэрэгтээ энэ тийм болохгүй байгаад байна. Араа хамхан юм аа нэг тийм үеэр л юм байхгүй. Тийм байгаагүй нөгөө сая энэ нөгөө гахныхаа цонхыг онгоцсон энэ хаалга онгоцсон чинь ороод ирчих шиг боллоо. Нөгөө гахна амар том талбайтай тийм нөгөө ногоо зүйл юм шиг орж ирээд байна. Тийм ямар ч байсан дараа хурган бас ширтэй болох гэж шиг байна. Тэгээ зургийн шавтай болох гэж шиг байна. Тэгээд өмнө математикийн шавтайсэн бол одоо зургийн шавтай болж байгаа. Тэгээд дараа дараагийн гоё хүүхдүүдтэй ээж нартай тий. Цогтаас зурх тийм гоё боломжийг бас олгож өгөө. Энд чинь бид хоёр зохион байгуулж байгаа гол нь тийм гоё орчин нөхцөлийг бүрдүүлж өгөх нь бид хоёрын хувьд одоо том асуудалхгүй тий. Тэгээд та хэдээ яг энэ дээр чам хүмүүсээс гарч байгаа хамгийн ихний хамтлагын бол зур чадахгүй ч гэсэн чадна гэж үүртэй хэлээд одоо өөрөө өөрийгөө одоо нөгөө яг ялан дэлсэд тийм өмнөөс хойш зурхгүй шүү дээ. Яг таа яа гэдэг нь шингээ ерөөсөө юмнаас өөдөхгүй тушид үзэх юм сэтгэлээ гаргаад заавал ирээрээ бидний юм хойш нь хаяарай. Тэгээд ерөөсөө өөртөө цаг гаргаарай л гэж өнөөдөр хэлсээр байна. Одоо тэгээд бид хоёр нөгөө 9 хүн гээд батцсан байсан чинь 10 дахь хүн маань яг эвент дээр маань зүгээр сонирхож харъя гэсэн хүн маань шууд зургийг өгсөн. Тэгээд тэгээд 10 удаа батцсан эвент маань ямар ч нэгэн хүн таагүй хүл баяртай. Тэгвэл бид хоёрт магадгүй ингээд таац өрөөг нөгөө 10 хүн үдээ гэж бодож байсан баг те. Одоо ингээд 100% ингээд бүх юм ерөөсөө хүл гэж хэлсэн. Яг хоёр нөө тэгээд бид хоёрын дээр уулын нөгөө одоо ч юм жаг өртөө чанс ихж ирнэ гэж байсан ингээд те. Тэгээ нөө бид хоёрын дуртай сониочхон зүрх гээд нэг номыг бид хоёр уншаад тэгээд зохиолч нь бас амар таалагдаад тэгээд блогийн үздэг аваад тэгээд блог дээрээс анхнаас нь блог гэдэг болсон YouTube дээр тэгээд тэр ихч маань бас манай ивэнтийг харчаад ямар хөөрхөн юм бэ гэдгийг ихчлээ сонирч очигээд тэгэхээр бид хоёр нөгөө бүр extra invite тэгээд өөрийнхөө аваалаад тэгээд ихэнх ингээм хүлээжсэн гэхдээ харамсалтай яг нөгөө цаг зам дэндүү тулгардсан учраас ирж амжаагүй тэгээд дараагийн ивэнтээр нэг ч зааж гүйцнэ гэсэн дээр чам таа уучлаарай та үлдэж байгаасаа харин амар гоё хэсэг шүү таныг ирүүлж сайн гоё баярлах болноо тий би ч хэлмээр байна би тавтай байна одоо тань шиг болноо мадах цаа таны стил бүх юм дуртай тий яа би тавтай тань шиг болно гэдэг Баяж чална. Тийм, тийм л хагаа тийм тааштай уулзаарэ. Тийм, хаа татсан байсан тэгээд нэг автэгрэлтэй маань өнөөдрийн азтай хүн маань ирэв. Турмагаа. Тийм байна. За, тэгээд өөр яг хоо. Тэгээд одоо
дараагийн үедээ гоёхан байгуулах болох гэж байна. Яг нь бол болох юм шиг шүү дээ. Би сарын дараа дахин зохион байгуулъя гэж тохиол бүр ингээд яг бид ингээд амар өөртөө зүгээр байна. Ингээд бүх юмыг амар нарийн тооцоож төлөвлөөд одоо ингээд наад зүйл ингээд жижиг сажиг гэхдээ бүх зүйл таар анхаарал гаргасан. Жишээлбэл ингээд одоо хүн ингээд зураг зурж байхдаа дээрээ амар жишээлбэл савчуултай тавьдаг тийм ингээд энэ одоо цохон байгуулсан хоёр ямар ч одоо нөгөө хохирлуулаагүй. Тэгээ үнээр тэрийг ингээд нөгөө нэг маш нарийн одоо төлөөд нүүднээс гэхдээ бид хоёр нөгөө фул нөгөө юм гэлгар утаа марцсан. Тэгээд бид хоёр тэрийг шпарын юун дээрээс хүнсний дэлгүүрийн нөгөө юм нөгөө тэргээ ингээд орсон байх тийм бид хоёр хуулж аваад тэгээ химнээл. Тэгээд тэрийг ингээд өнөөдөр ингээд аягүй гоё тавьцсан. Тэгээд тэр нь аягүй хөөрхөн байсан. Тэгэхээр тэр Пакистан дээр тэгэхээр одоо чадлаараа ингээд нөгөө нэг зөвхөн 100% одоо үйлчлэх гэх юм одоо нөгөө зохион байгуулж байгаа арга хэмжээг амар гоё чанартай ялгахыг зорьсон. Тэгээд одоо Тайран батлагаас үхээр зөвхөн тэгээд хамгийн гол нь зохион байгуулж байгаа газрын маань бас нэг гоё юм надад амар таарсан. Яг зурж байгаа хэвчээ тэр усаа салж байгаа юм. Үнэхээр нэг шаардлагатай дээсэн. Өмчч болон усааж авчиж байгаа. Тэгээд бас би таа нөгөө яг төмтөн бэлдээ зүг байсан байгаа. Ус ингээ амар хурдан бохирдог. Тэрийг бүрт би таа бодоод ингээ төмтөн саваа бэлдээ. Тэрээс амар хурдан. Тэгээ ингээ шүтлэн надаа. Асгаал асгаал тэгээ цуглуулж аваад юм гэсэн хаяад байсан. Тэгээ ямар ч нэс энэ газарт бол ямарсан. Зөвхөн нам ч гэсэн бид нарт амар тийм хаби баяжтай байсан. Тэгээ ямар гоё эвент ээ, ямар гоё аваа гэдэг ингээ хаяад. А тэгээ бас хамгийн хүмүүсээс амар сонирхолтой байсан. Бүр ингээ танах яаж тань сүмлөө би харьяа явууч юу яам нэрийн онцэрэгтэй байж би амар нэрийн онцэрэгтэй байна. Оме ай нэрийн онцэрэгтэй маань харагдчихвээ яг ойртоо дээ. Бүр яг ойртоо дээ. Тэгэл за тэгээд юм байна. А тэгээд яг бас ингэж нэг юм ингэж чамштай гол зохион байгуулахаар дараагийн их хүмүүс маань ингэж сэтгэл хөдлөн байх гэж бодож байна. Тэгээд бас ингэж бит хоёрыг ингэж энэ үйл ажиллагааг нөгөө зохион байгуулалт зөвшөөрсөн энэ газар маань бас илүү туртай байх гэж бодож байгаа. Тэгээд тийм болохоор дараагийнхаа ивэн дээр тэгээд оролцох хайда. Зүй да. Данке. Баярлаа. Данке хотэлшэн. Хэшэн. Дараагийн удаа Густав Климтэр уулзсан тийм. Тийм. Тэлцэн байна. Тийм өөр хоёр тав нь үлдчихвээ. Баярлалаа. Гэтэ үгээр чинь нэг нь дээш, нэг нь доош байд. Тэгвэл нэг ихтэй нэг юм дээр тал байгаа юм гэсэн. Үнэхээр ингээд хийж харамаар үсэхгүй юм зү. Үнэхгүй маа. Хилтрэн тэр юм. Хүсээд таам нуу. Аа би намайгад үсэх аргаа яриадгүй ёо. Камер дээр нөө кино зураг авах гэж хуурамч байсан шүү дээ. Би нэмэт хүсэж хэлтрийлэх байтал. Тэгээд та дараагийн удаа Густав Климтийг билчиж байгаа танартай ингээд. Тэгээд би таны Instagram-тай хамт байгаарай. Тийм шүү. Аа тэгээд YouTube-а subscribe хийгээрэй. Тэгээд та нарт бас энэ жижиг юм мэдээлэлтэй хөргөцсөн байх одоо гэж бодож энэ дундад би таны ярьж байгаа. Тэгээд би таны бас өөрсдийнхөө арт энэ үйлдэл бас юм гоё шоу энд видеонууд хийх гэж бас бэлдэж байгаа тийм үгүй хийх гэж бодож байгаа. Тэгээд та нар хамт байгаарай. Тэндээ баг манай блогийг илүү үзүүлэх юм аа. Бүр 100% фол тэр бүх мэдээлэлээ сонсож авах гэж бодож байна. Мич юм бэл хэлхий харин тийм ямархуу бичгдсэн байх нь уу? Сонсох нь уу гэдэг харин. За тэгээд